Дөрөвт тав дахь өдрийн чуулганы хуралдаанаа 9-с эхлээд явахад болохгүй нь юу вэ? Энийг заавал 10 болох гээд байх шаардлага юу вэ? Энийг нэгдүгээр нь хэлээд өгөөч. Тэгэд хурал нь 10-т эхэлж байгаа мөртлөө 9-д ирцэд орно гэдэг байгаа. Тэр нь бас ойлгомжгүй юм. 9-д ирцэд орхол юм бол тэгэл 9-с хурал эхлэл явж л байл та. Энэ хоёр өдөр л асуудал шүү дээ. Ер нь хараад байхад бол бид нар 4-т 5-д өдөр энэ чинь 3 өдөр бүлэг банкны хороодуудаа хуралдуулчаад зөндөө материал хилцэх асуудал уурчаад байхад 4-т 5-д өдөр 9-с эхлээд хурлаа хийгээ явах юм бол нэлээд олон асуудал амжилтчаад байгаа шүү дээ. Тэгжил надад санагдаад байгаа. Их хурлын дарга, банк хороодын дарга нар энэ дээр ямар байр суурьтай байдаг юм бэ? За хурл бол урд нь бас 10 цагаас эхэлдэг байсан. А сая 9 цагаас одоо эхэлдэг бол яг ингэсэн. Одоо үүнтэй холбоотойгоор бас гişүүдээс бас олон одоо тийм үү. Бид бас өглөөд хурлаандаа бэлтгэх материалтайгаа танилцах, за мөн бас өглөөд суулзах цуглаан хийх ийм цагийн шаардлагууд байна. За 9 цагаас эртсэндээ орж эхлэх, 10 цагт чуулганы хурлаа эхэлдэг. Энэ хоорондоо бид нар бас хурлаандаахын материалтай танилцсан бэлтгэхийн асуултаа бэлдээ. Бусдад бас амжилт ажлууд байгаа учраас гэдэг одоо гişүүдээ бас олонхоос юм санал гарсан учраас хурлааны цагийг 10 цагаас одоо нээхээр эхлүүлэхээр ихдээ эртсэндээ бол 9 цагаас орж эхлэхээр ийм зохицуулт орж байгаа. Яг үүнтэй уялдуулад хурлаа дуусах цаг 17 цаг байсныг 18 цаг болгож өөрчлөх. За мөн шаарлагтаа бол сунгаж хуралдах юм бол золомжийг өөрөөлөх юм бол 4-р 5-р өшөө илүү бүтээлчээр товлсон төлөвлөсөн асуудлуудаа хэрэгжилж дуусгах ийм бололцоо боломж өс нээлттэй байхаар зохицуултыг тусгаж өгч байгаа. Би бол 9 цагаас эхэлж ихэн зүтэлгч ч 9-өөс эхлэл би санаачлагтайш тэрэн дээр зурсан. 9-өөс эхлээд явах чинь бид нар цаг нэг бүтэн цаг очиж байгаа хэрэг. Тэр хооронд олон асуудлыг ярьж амжиж байгаа, олон асуудлыг шийдэж амжиж байгаа. Нэг цаг гэдэг бол а тэр сүмэ дэгтэй сахилгатай ярьж байгаа хэл үгээ ингээд эхлээд бодоо төлөвлөөд үндэслэл шаардлага юмудаа товчхон үгээр ойлгомжтой хэлээд яваад бол маш олон хуулийг богино хугацаанд тэгтэй чанартай хэлцээд батлах юм боломжууд байгаа. Тийм учраас би хурлын цагийг нэг цагаар урагшлуулсан энийг дэмжиж байгаа маа.